Монгол улсад хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулдаг цөөхөн хэдэн байгууллага байдаг. Тэдгээрийг дурдвал бодиттой адил дээр өгөө үйлдэлээрээ харуулдаг хүүхдийг хөгжүүлэх чиглэлд анхаарал хандуулан ажилладаг нь Монголын хүүхдийн ордон болон хүүхдийн урлан бүтээгдэхүүн гэж хэлж болно. Гэтэл эдийн засгийн хямралтай зовлоод байгаа энэ үед төр өөрийн өмчөнд хамаарах хэсэг байгууламжийг хувьд шилжүүлэхээр болоод байсны нэг нь хүүхдийн урлан бүтээгдэхүүн болоод байгаа. 1990-ад оноос хойш өөрийн эзэмшлийн газраар хэсэгчлэн булаалгаж байсан хүүхдийн урлан бүтээгдэхүүн нь өнөөдрийн байдлаар устдаж үгүй болох аюул төвшөд байгаа юм. Тус төвийн хувьд 2015 он гарсаар 1400 гаруй хүүхэд багчуудад өв соёлоо хадгалан үлдээх үйлсэд сургаж, авяас чадварыг нь хөгжүүлэхээр зорио ажиллаж байгаа ч өнөөдрийн үүсэт байгаа нөхцөл байдлаас шалтгаалan үйл ажиллагаанд нь сөрөг нөлөө учирч байгааг хэлж байна. Манай дугууланд хүүхдүүд суралцахтаа бол ерөөсөө л өөрсдийнхөө сайн дурын үндсэн дээр өөрсдөө хүсэл сонирхлын дагуу ирж суралцдаг. Шалгалт тийм янз бүрийн юмуд ерөөсөө байхгүй. Хүүхдүүд өөрсдөө өсөөд тэгээд хичээлийнхэн бус цагаар чөлөө цагаар гэсэн үг шүү дээ. Манай дугууланд хичээлдэг байгаа. Олон хэсэгт дээд давхар хэсэгтээ жоохон цууралд өгсөн байгаа болохоос биш энэ барилга бол ерөөсөө л одоо Монгол улсын архитектурч Бата гэдэг хүн байгаа. Тэр хүн бол ерөөсөө энэ Монгол бүгд урлан бүтээдэг 100 жилийн настай барилга гэж мэрэгжлийн зүгээс тийм тодорхойлт бүр өөрөө юу яасан тийм юм бичиж өгсөн байна лээ. Тэрийг бол одоо хүмүүс унссан байх гэж байна. Хувьчлалтай холбоотой асуудалд эцэгхийн зөвлөл гараа ажиллаж эхэлсэн байна. Тодорхойлбол хүүхдийн урлан бүтээх төвийн хувьчлалд шилжүүлсэн тохиолдолд дахин хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулах барилга байгууламж барихгүй гэж тэд үзэж байгаа юм а. Тиймээс түр уг байгууламжийг хувьд шилжүүлэх нь буруу гэж үзээд уг барилгын насжилтыг тогтоох асуудлыг дэлгэрэнгүй байдлаар судалж эхэлсэн бол уг барилга нь 100 жилийн настай гэсэн баттай баримтыг барилгын салбарынхнаас авч тодруулжээ. Тэгэхдээ энэ чинь нөгөө нийслэлийн нүүр царай болдог. Одоо манай 5-6 хан барилга байдаг юм билээ шүү дээ. Энэ чинь нөгөө манай энэ барилгын ганц Азийн энэ нэг юм билээ, барилга юм билээ. Одоо үндэс хэг завраар барьсан ийм барилгыг өнөөдөр нураагаад ахаад ийм заврын барилга бол баригдахгүй, давтагдахгүй, түүхэн давтагдахгүй Монголд энэ чинь Азийн нүүр царай болдог ганц барилга юм билээ. Тэгвэл энийг чи одоо барьсан юу барилгын архитектур Бата гэж хүн байгаа. Бүр яг гар бие оролцсон, зурагт нь оролцсон. Тэр хүн болохоор наацхан энэ чинь 60 хэдэн жил болж байгаа юм билээ. 100 жилийн настай. Тэд ямар нэгэн үн төлбөргүйгээр хүүхдийн авяас чадварыг хөгжүүлж байгаа, хүүхдийн урлан бүтээх төвийг хамгаална гэдгээ хэлж байгаа. Харин төрийн албанаас уг төвийн барилгыг 2006 онд хийсэн шалгалтаар насжилтгүй болсон гэсэн шалтгаанаар хувьд шилжүүлэх болоод байгаа нь үндслэлгүй цагаа олоогүй буруу шийдвэр гэж үзэж байна. Харин хувьд шилжүүлэх болсон тухай шалтгааныг тодруулахад энэ чинь өөрөө бүр цуурцсан. Би өөрөө очиж ирсэн. Би 14 өнгөрсөн оны 100 очиж ирсэн. 6 сард очиж аягүй сайн мэднэ. Тэгээ дээдлийн 3 давхрын ерөөсө хаалттай. Яагаад энийг ажиллахгүй юм гэхээр ингээд суурцсан. Энд ч ерөөсө одоо нуурах гэж байна гээд. Тэгээд дотор нь орсон чинь ингээд бүр юу л оройгоосоо доош хүртэл ингээд бүр хамт суурцсан байгаа шүү дээ. Тэгээ бид нар очиж ярьж байгаа төсвийн тодтол дээр би 200 сая төгрөг тавиад за ямар ч байсан энийг аргал нурааж болохгүй. Аргал гээд ингээд 200 сая төгрөг тавьсан. Тэгээ мэргэжлийн дахиад ирсэн. Болохгүй. Одоо эн чинь нуруул яах вэ? Аюултай чи юу хүүхдүүд битгээл. Тэгэхэд одоо л хүүхдүүдийг л одоо тийч яалаа хүүхдүүдийг бид нар одоо юу лээ гадуурх гэж юм үү те. Хүүхд гадуурхдаг ямар ч юм байхгүй. Ямар ч гадууршил байх ёсгүй. Харин бид нар хүүхдүүд аварч байгаа байхгүй. Болохгүй гэж. Энд аюул үнд өсөж энэ хүүхдүүдийг ингэж байлгаж ерөөсөө болохгүй шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаар энийг ийм барилгыг бид нар удаан байлгаж ерөөсөө болохгүй. Хүүхдийн урлан бүтээх төвийн барилгын ашиглалтын хугацаа дууссан нурж унах аюултай гэж хэллээ. Хэрэг үнэхээр хүүхдийн эрүүл эсэм мэнд аж төрөх сурч боловсрох асуудалд анхаарал хандуулан ажиллаж төлөвлөгөөгөө гаргасан бол хувьчлалд оруулах шалтгаан байхгүй. Нэг үгээр хэлбэл уг барилгын насжилтыг дууссан гэж үзэж байгаа бол төр өөрийн хөрөнгөөр тендер зарлан дахин шинэхэн төвийг хүүхэд багчуудад бий болгож өгмөр байгаа юм а. Монгол улсын хойч ирээдүй өсөн дэвжиж хөгжин боловсрох алхам эндээс эхлэхийг үгүйсгэх арга юм.